Hi guys. За, энэ Steady Brainrot шинэ update авсан байлаа. Тэрийг нь сонирхъя төлөө. Би бас нэг админ бейсээр нэг хальт орсон. Нэг ганц хоёр Така блок эднэр авч нэг энэ юу вэ? Santa Fuse гэнэ. 6 өдрийн дараа нээгдэх юм шүү дээ. What the? Шинэ жилийн ивент нээгдсэн юм биш. Энэ ч Муу цацуур юу нүвжи элефант ээ. Энэ дээр хамгийн сайн бандитууд өлгөчихсөн юм биш үү? Оо. Зүүн энэ юу вэ? Next event 16 дээр эхлэх юм байна. За, энэ luck item юм шиг. Энэ юу вэ? Энэ гарч ирэх юм шиг биш. Би ч яг нэг юм манай бейс ч ийм л байна л. Нэг бандитуудаа зарцсан гэх. Одоо эднэрийг зараад luck ер нь чаржтай lucky block, тэгээ admin block эднэр ер нь нээдэг видео оруулна. Энэ эднэр ер нь зараад ч юм уу. Эсвэл зүгээр энгийн серверд ороод бейс нээж хаяад хүмүүст өгч юм бол гэж бодож шít. За, ямар ч хэдлээ энийг нь хүлээчихээд тэр хооронд бас гайгүй secret maker гараад ирж ирж. Энийг хүлээх зур хэдлээ. Хүний юм госгоо. Тэгээ те зүгээр хүлээж байхаар энэ чи сервис гарангуут тэр нь шинэчлэгдчихгүй лүү эхнээсээ юмнууд нь явчих болов. Би тэрийг тооцоолоогүй шүү дээ, guys. Ороо шалгачихгүй. Тэгвэл лайт юм тэ тэгвэл хүлээх гэж лайтай байна. Үу юм шиг байна те. Одоо 12 өнгөрч чад 12 минутын дараа л нээгдэх юм. Окей. Зүгээр байж байхаар те. Ганц гадаад гайуудын энэ миний админ abuse-аар энэ 2 3-аар гарч ирсэн юм л шүү дээ. Би хальт ороо гарч болохоор энэ миний надад гарч ирээгүй. За, бейсээ логлчоод гараад. Гайгүй юмтай гай байна. Юм чи бүгд нэг яжгүй түн байхгүй юм биш дээ. Миний арай бизнес нөө. Нэг яг ч вэ? Надаас юм бусдаас хамаагүй хараал мараал хэлээд яах вэ? За, энэ серверт тоглохдоо за ямар ч зүгээр тэрийг хүлээж ядав. Энэ base дээр ороод тэр оронд бас lucky block эднэр дараад хэрчих юм байл хэн ч мэдэхгүй шүү дээ. Хүлээлт дараагийн бичлэгүүдээс өөр өөр гоё олон тоглоно. Энэ Hunters энэ яа. За. Ороо саяны юмыг үзчихэд тэдлээ бичлэгээ дуусгая да. 12 минутын дараа SP алгаа. За guys, нөгөө нэг юм маань чинь эхлэн гэх бод юу гарч ирэх чинь гэх юм одоо. Гарч эхлэх чинь next event гэх event гэхэр за эхлэх чинь гэсэн үг юм байна. За 10 секундын дараа. Тав. За эхэллээ. Ой. Йоо. Damn. Оо. Аа, энийг ингээ өгчөж байгаа юм биш үү? Item гээд байсан энийг ингэж өгч байгаа юм биш шүү дээ. Окей. Өөр юу байгаа билээ? Оо, би бүгд, yeah guys. Би ч юм юу, аа, энийг ингээд юутай болгоод байгаа юм шүү дээ. А энэ жам яа юу ч билээ л да. За яаж бүжиглээд лээ би. Аа. Оо. За жам түгжээд хяналаа. За нэг ийм ивент юм биш дээ. Энийг бол item гэдэг нөгөө нэг энэ яасан ч надад бүр diamond юутай таарчлаа. Mutation time. Энэ бол ингээд зүгээр өгч байгаа юм байна. За тэгэхээр минут л үргэлжилдэг юм шүү дээ. Үгүй. За энийг нэг үргэлжлэе. За янда secret lucky block. Яа, ойрхон байлаа. Ойрхон байсан. Тэг бүжиг гэдэг нь хөөрхөн юм чинь. Бүжиглээч. Тэ. <laughs> Яа. Оо, энд бас нэг юм шүү. Advent гэ энд бас цуврал эхлэх юм шиг. Юу бөө. Оо. Надаа mutation өгсөн. Guys. Йоо, энэ арай. Надаа ирснээ нэг жомон зүгээр толгоон дээр зүгээр тавьчихдаг ш. Би зүгээр эднээс ялгаагүй бандит шиг харагдсан байх та. Йоо. За. Нэг иймэрхүү байлаа. Дажгүй л. Одоо энэ дараагийнх нь Матео өгөх юм биш те. Аа. За. Бас дажгүй. Хөөрхөн юм. За би бас малгайтай болоод авлаа. За guys. Дараагийн бичлэгээр уулзъя. Тэгээд like and sub дараад үзээрэй. Тэгвэл манай chicken дараагийн бичлэгээ илүү хурдан оруулна.